Улсын хурлын гишүүн байгаль орчин хүнс хөдөлгөөний байнгын хорооны дарга боловсчлуунаар ахлуулсан улсын хурлын гишүүн Наранбаатар Бэйсэн Бачиргалнаар өчигдөр Формон Трейд компани яс боловсруулах үйлдвэр үйл ажиллагаатай танилцлаа. Тус үйлдвэр нь 2019 оноос эхлэн малын гаралтай яс дайвар бүтээгдэхүүн хаягдтал боловсруулж яс махны гурил, ясны гаралтай тос, органик бордоо зэрэг гурван нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж гадаад дотоодын зах зээлд нийлүүлдэг юм байна. Нэгдүгээрт бол одоо жишээ нь уургийн мал амьтны тэжээлийн уургийн хүүсэр юм аа. Энийг бол бид нар янз янзын хэлбэрээр Каттаас, Оросоос импортлж авдаг. А одоо яг өнөөдрийн байдлаар бол бид нар одоо жилд 5 тэрбум төгрөгийн импортыг орж чадчих гэсэн энэ оны одоо нэгдүгээр үйлчлэлийн байдлаа шүү, тийм ээ. Тэгэхээр энэ чинь жилдээ бол бид нар энэ тенденц хадгалаа авчих байх гэж үзэж байгаа. Цаашаа өсөх байх гэж бодож байгаа. Одоо бол ойлгож эхэлж байна л да юм уу. А нөгөө талд энэ чинь өөрө органик бүтээгдэхүүн учраас жишээ нь урд талд нь өндөгний ажхуйнууд байна шүү дээ. Гадаас шар бурцны уурга хэрэгэлдэг байсан. Энэ уурга генетик модификейшн хийгдсэн гэдэг нь дэлхийд дээр хүлэн зөвшөөрдсөн багхгүй юу? А энэ Монголын малын гаралтай яс бол органик процесс. Энэ органикаар хийж байгаа юм бол яалтчгүй хүн ажхуй амдаа очихдоо эрүүл мэндэд нь эргээ нөлөөж очих гэж итгэж байгаа. Энэ дээр бол за хоёрдугаар нь энийг хөдөө ажхуйд бордоо болгож хэрэглээсэй гэж би хүсдгийг их ч олон газруудад янз янзын замаар хамтарч ажиллах гэж үзэж байгаа. За тэгэхээр энэ бордоо бол бид нар зохиогоогүй, энэ бол Европын холбооны улсын стандарттай хөдөө аж ахуй газар тариалан ялангуяа том бодтой мод бутлаг ургамланд хамгийн нэн тохиромжтой гэсэн рекомендацтай юм, органик бортой юм аа. За тэгэд энэ дээр бидний одоо гарч байгаа савн гэж юм байна. Энэ бол бид нар жилд 60,000 тонны юм тос үйлдвэрлэх боломжтой юм. 60,000 тонн хамгийн багадаа. За энэ 60,000 тонн тосоор бид нар юу хийж болох вэ гэж бодох юм бол жишээ нь Монголд хамгийн амархан их юм бол бид нар Италиас технологи оруулсан савн гэж болох байхгүй юу? Тийм. Гэтэл бид нар бол өнөөдөр дэлхийн 16 улсаас жилд 11 сая долларын савн импортлдог улс байхгүй юу? А гэтэл энэ сав бид нар энэ Италийн савны чинь дээжийг явуулаад савн хэлгээд үзэхэд энэ болохоор чи бид нар дэлцрийн ялгаж бид юу ч ялгаж аваагүй тос ч тээ. Хамгийн дээд чанар дээзэргийн чанартай беби савн хийх түүхийд байна гэсэн ийм хариу өгдөө. Одоо энэ ковидын нөхцөл байдал бол бас үндэсний үйлдвэрлэлийг ямар хэрэгтэй вэ гэдгийг бас бид нар ойлгууллаа. Дотооддоо хийж болох юмыг гадаадад гадагшаа валют зараад авах юм юу байна гэдгийг бас бодож байгаа. Одоо валютын хомслын байдал сая 16 улсаас Монгол бас 11 сая долларын одоо саван одоо авдгаа гэж 11 сая долларын саван авдаг гэж. Гэтэл бидний саван хийж болно шүү дээ. Урд өмнө социализм үед хийж л байсан байхгүй саван гэдэг үйл байсан. Тэгэхээр бид өөрсдийн боломжийг ашиглахгүй гадагшаа бэлэнчилж одоо валют зараад энэ авч байгаа байдал бол Монгол улсын хөгжлийг бол үнэхээр үйлдвэрлэгч хэрэглэж шарам болгосон байхгүй юу. Тэгээд тэгэхээр бас нэг зоригж одоо бас нэг ийм үйлдвэрлэл байгуулж байгаа ажиллаж байгаа танай хамт олон бас талархсанаа бас илэрхийлээ. Формон Трейд компани яс боловсруулах үйлдвэр нь Монголд үйл ажиллагаа явуулдаг 70 гаруй махны үйлдвэрээс хаягдтал яс худалдан авдаг байна. Мөн хоногт 100 тонн түүхий идэг боловсруулж 20 тонн тос 40 тонн яс махны гурил бордоо үйлдвэрлэх хүчин чадалтай юм байна. Ашиглалтанд орсноос хойш 40,000 тонн түүхий идэг боловсруулжээ.